Сайн байна уу? Бид нэр Филиппин улсын Нийс Филиппиний Нийс гэдэг сургуулиас лайв эхлүүлж байна. Өнөөдрийн лайвд манай суралцагч Мигмар Сүрэн манай ирсэн байна. Хамтдаа бид лайв яах юм ээ? Та бүхэн Мигмар Сүрэнгийн хэсэгчээр хэр үр дүндээ сурж байгаа асуух зүйлсүүдээ асуугаарай. Өгөх дүүргээ танилцуулаач. Наад нэг юмсан гэдэг. Энэ сургууль сурцгаар ирсэн ойтой. Одоо 14 амж байна. Хэдэн цагийн хичээл үзэж байгаа лээ? Би 8 цагийн хичээл үзэж байгаа. Тийм ер нь өглөө 9-ээс орой 6 хүртэл. Энэ 8 цагийн хичээл нь яг одоо үрж хувьд хүнд байна уу? Аль эсвэл яг таарсан байна уу? Одоо бид нэ манай сургуулийн хувьд болохоор 4, 5, 6, 8 цагийн хичээлүүдийг сонгох боломжтой. Тэгэхээр 8, 10 гэсэн хичээлүүдийг сонгох боломжтой. Тэгэхээр 8 гэдэг маань дундаж цаг нь яг танд өртчэй болж байна уу тий? Тэр тухайга хичээлүүд хаваалцаж. Энд бол яг цагийн хувьд бол болж байгаа. Өглөөсөөс орой 6 хүртэл. Тийм одоо дөрөв нэг цагийн зөвлөгөөтэй. Яг англи хэлийг одоо сорсноор одоо тандын Филиппин улсад ирээд сорсноор хэр үр дүн гарсан бэ? Юу нэг үр дүнтэй байгаа. Яг ирснээс хойш 14 он хугацаанд өөрчлөлт гарч байна. Тийм. Юу нэг бол байнгын л багш нартайгаа ярилцаад ойлголцоход боломж төхөн болж байгаа. Тийм. Юу нэг шинэ үг юм тэгээд одоо ярилцах ойлголцох тал дээр юм л олон сайжирч байгаа гэж бодож байгаа. Хойлоо сургуулийн тухайг танилцуулъя тий. Манай сургууль болохоор Филиппин улсын Себу хотод байрлагдаг. Себу хотын яг төв болох IT парк дотор байрлагдаг. Манай сургууль нь болохоор TGU Towers гэдэг одоо IT паркийн хэсэгт байрлаж байгаа. Тэгэхээр IT паркт маань одоо зөндөө юм байдаг тий. Тэр тухайн хойлоо ярьж өгвөл амьдрахад хэр боломж юм байна өөртөө. Энэ бол амар боломж юм байгаа. Юм дээ ойрхон байгаа. Тэгээ яг тийм баг. Юу нэг дотор байна. Юу нэг зэрхэн давгүй. Тэгээ сургуулийн хавь нь ойрхон. Тотны хөдөлсөн да. Тэгээ. Орос ойр өрчөнд өгч чарах юм ихтэй. Тэгээ асуудал байгаа. Хэлийг та одоо яг сураад тий. Үр дүндээ яг сурч байгаа ч ус одоо багш нарынхаа тухай тий. Одоо манай сургуулийн нэг онцлог бол бүх хичээл ганцаарчилсан ордог. Гэхдээ хагас бүтэн сайнд болохоор групп хичээлийг та хэрвээ хүсвэл нарын хүсэж байгаа л ууса хагас бүтэнсээ өдөр болгон групп хичээл 4-8 цагийн групп хичээл ордог. Энэ групп хичээл нь болохоор манай сургууль өнгөө хичээлүүлдэг байгаа шүү. Одоо манай сурагч маань болохоор яг энд ирсэн ганцаарчилсан хичээлүүдийг үзэж байгаа шүү дээ. 7 өдөр ба 5 өдөр. Тэгэхээр тань энэ хэр үр дүндээ байна юм? Тэрнээс хаалцаж хүмүүс тийм ер нь өөр үр дүндээ байгаа. Бэн тренинг 8 цагийн хугацаанд тэгэл 8 өөр багш орж байгаа болохоор бас илүү ойлголттой л болж байгаа юм хөөтэй. Ер нь бол тэгэл яг цагийн дотор тэгэл өөр өөр багш нартай ярилцаал, өөр өөр талаар ярилцаад амар сонирхолтой санагдсан. Нийс сургуулийн зочдтой нүүл. За. Тэгэхээр өөр юуны тухай яах вэ? За, дотор байрныхаа тухай нэрээ ярилцъя тий. Дотор байр маань чамд өөрт чинь яг таалагдсаж гин үү? Тий? Дотор байр маань ихэр сав тухтай бай. Тэр тухай хаалцаач. Гүн тав тухтай шүү. Өрөөнд хоёулаа. Тэ ерөнхийдөө нэг Японы хүүхдтэй байгаа. Тэгээд аль болох тэгэл өөр орны хүмүүсийн хооронд нь цогтны болгож байнгын амьдлэр ярих боломж нь олгож өгдөг. Тэгээд яг хоо тэгэл юм бол байнгын л ер нь толгойд байгаа өөрийнхөө одоо нэг үгийн хадиукын дээр тийм байнгын л англиэр ингэж батлаа хийгээл тэгээд миний хувьд ч гэсэн яг ажиллах дотор байрны хувьд бол их одоо яг ингээд та бүхний бодож байгаа шиг юм тийм мэдээж амар тийм
юу биш буудалал биш. Тэгэхээр дотоод байр нь бид нар хэрвээ хүүхдүүд хуцаа авахаар бол тээ дээвэр дээр гараад угаалгын машин өдрийн хоол, орой хоол, өглөөний хоол болохоор доор хоолнд юун дээр хоолныхаа хоолны газар та хоол чинь. Тэгэхээр хоёр хоолтой байгаа. Нэг ташунд хэлэхэд өдрийн хоёр хоолтой, өглөө орой гэсэн сонголттой. Хэрвээ та өдөр хоол өдрийн хоолыг авахар бол нэмээд 1 сарын $200 төлдөг байгаа шүү. Тэрийг бас хэлчихье. Мөн юуны тухай ярилцгаа. Та бүхэн асуулт байвал асуугаарай. Филиппиний талаар сэтгэл байр. Филиппиний сэтгэлийг ярид хөө. Окей. Тийм. Эхлээд юм сэтгэл чиний сэтгэл чиний бодол. Миний хувьд хэмээл яг онгоцноос буугаад билүү бас амар талон юм бүхчин байсаа. Аа. Агайл цунараа л сэтгэл. Үнэн их таалагч байгаа. Энэ аялалт чир бас гой гой газруудаар явж үтсэн. Тэгээ хүмүүс нь ч бас амар байрсаг их илдэг хүмүүс гэдэг юм лээ. Маш их тосархай хүмүүс гэдэг юм лээ. Хэрвээ та мэдхгүй зүйл харвал асуухад бол өөртөө яг очивол тэгээ бүр зааж өгөөл энэ байгаа шүү, ингэж авах шүү гэдээ маш тосархай хүмүүс. Дээрээс нь энэний хажуугаар бас нэг юу ярмаар байна. Одоо мэдээж манай Филиппи улс маань болохоор Испан те Америкийн колони байсан учраас барууны соёлол маш сайн нэвтэрсэн. А дээрэс нь энэ бүр 10 жилийн бүх хүүхдүүд те 10 жилийн хүүхдүүд 10 жилийн хүүхдээс нь эхлүүлээд англи хэлийг заадаг учраас бүх филиппичууд англи хэлээр ярина, мөн филиппин хэлээр ярина. А тэгээд дээрэс нь Филиппи улсад одоо амьдрахад бүх орон хүмүүс англи хэлээр ярьж байгаа болохоор танд бол толгондоо тахтын асуудал бол байхгүй. Тэгэхдээ нөгөө тухайн үед одоо колони байсан учраас нөгөө жоохон одоо гуйлах гуйх ч юм уу тийм нөгөө хүүхдүүд зарим тохиолдолдээ байх тарах байхгүй л тийм мэдээж зүгээр гуйлах гуйх ч юм уу энэ бол яг л бодит амьдрал. Тэгээд дээрэс нь тийм хүзүүлүүд байдаг. Гэхдээ энд таавал аюултай нөхцөл байдал гэж бодох юу байхгүй маш чөлөөтэй. Юу манай сургуулийн давуу тал гэвэл юу аа шүү ганцаарчлан болон тэгээд нөгөө групп гэж байгаа шүү. Тэрний яг хүн болгон олон багш яг ээлж дараач ордог болохоор яг тэрүүгээрээ давуу талтай. Яг цагийн тийм. Одоо жишээлбэл манай мемор сурм бол болохоор 8 цагийн хичээл үтсэн байна. Тэгэхээр 8 өөр багш орно. Тэгээд дээрэс нь 8 өөр хичээлийг сонгосон. Манай бид нар одоо ер нь бол ирээдтэй бас дуудлагын хичээлийг pronunciation буюу дуудлагын хичээлийг сонгодог. Энэ яагаад анхаасаа зүг сураа тавьчихсан бол бид нар нэг үгийг нөгөө нэг ойлгуулхад өөртөө өгөө мэдж байгаа боловч дуудлага буруу байх юм бол өөр үг хэлж байгаа юм шиг санагдах бол учраас энийг бол ойлгох. За би 3 сар хугацаагаар ирсэн. Одоо нэг 14 он чинь. Тэгээ ер нь бол 3 сарын хугацаанд ер нь амар үр дүндээ байх бах гэж бодож байгаа. Тэгээд үгүйсэн. Хойлоо нөгөө аяллах тухай ярих уу? Манай мас академийн зүгээс суралцахаар ирж буй оюундаа хөрөнгө оруулалт хийж байгаа. Оюунд нь хөрөнгө оруулалт бас хийж өгч байгаа эцэг эхчүүдтэй зориулаад тийм энэ их одоо төвчээр зорилго тийм зорилтуудыг тавьж ирж байгаа хүүхдүүдтэй залууч насны хязгаар байхгүй шүү дээ. Энэ хүмүүстэй болохоор бид мас академийн зүгээс аялал ирэх юм бичиг өгч байгаа. Нэг удаа аялалах. Тэр аяллаа ирэхээрээ бид нар сая аялаад ирсэн. Аяллахад тухай ярилцлаа. Тэгэхээр манай нийс сургууль дээр 5 оюутан ирсэн. Тэгээд 5 оюутнаас бид нар тавлаар нийлээд аяллаа мас академийн зүгээс урамшуулал авсан ирэх юм бичгээр аялаад ирсэн тийм. Аяллаа өгөх юм бол тэгээд яг үнэхээр сонирхолтой. Гой үлдчих чадцаа. Энэ бол өстө сонирхолтойсэн тийм. Бидний өөний хувьд ч гэсэн их ер нь зардал мөнгөнд ч гэсэн давгүй юм боломж юм гарч байгаа. Тийм, Филиппинд нэр өөний хувьд бас Филиппинд чинь амьдрахад яг Монголтой ажиллах. Тэгэхээр худалдан авалт хийхтэй. Тэгээд энэ бол ер нь халуун.
Тийм. Таарч байгаа шүү. Тэр нь бол махтай хоолнууд юм. Тийм. Тахан юм ах, үхрийн мах, хахан махаар болж өгдөг тийм. Тэгэхээр нөгөө нэг байнгын бодаатай. Тийм. Шүлттэй. Шүлттэй жимстэй. Хоолны үйлдэл их давуу байлээ. Шүлттэй бол байнгын жимс. Тийм. Бид нар одоо нөгөө нэг амралтын өдрүүдээр айлах боломжтой шүү. Аа тийм. Хичээллийн үеэр бол бид нар хичээл тавтай хооронд бол хичээлтэй. Амралтын өдрүүдээр айлах боломжтой юм. Хоолны хувьд бол бас нэг зүйлийг хэлэхэд би яг нөгөө далайн гаралтай бүтээгдэхүүн ялан доо байнга хоол идэх хавах гэж бодсон л та бас тэгсэн чинь үнэхээр үгүй юм билэ. Энд бол яг европчдсан бүх хоол тийм. Өгөөд байгаа бид нар тантаа хүсвэл өөр газар одоо Нойрхойн IT парк дотор бүх ресторанууд дотор таны одоо идэж болох Монголд байгаа бүх хоол уулаа заагаа тийм бүгд байгаа. Тэр нь бас анга зорлохгүй байлээ. Хүн болгон англи хэл мэддэг. Англиар ч үдэт ойлголч чинь. Аяллийнхаа тухай бид нэр 11 газар үзсэн. Тэ? 11 газар үзсэн. Хэдэн аг үзлээ? 3 4 аг үзсэн. Тийм, 3 4 аг. Агаа нэг сонирхолтой. Би өөрөө сэлж чаддгүй. Манай оюут маань сэлж чаддаг учраас хөвчлөлтэй авсан. Тэгээд агуунд нөгөө аюу сонирхолтой нөгөө хин Есүс ээж. Мария. Тий, Есүс ээж Мариагийн нөгөө агуул өштэй. Тэгээд тогтцоотой тийм агуул байсан. Хөвчлөлтэй сонирхолтой юм үзчихсэн шүү. Тий, нэлээ олон бич дээр очсон тий. 5 бич байна уу та. Тэгээд нөгөө усан дотор шумснаа яриж. Тэр аюу гойсон. Тэр дараа нь дотор гой загснууд таарч болд юм билээ. Бид нарыг усан дотор шумуулаад нөгөө усны малгай тэгээд нүдний шилэлт ингээд даврах хантаацтай ороод тэгээд ингээд доошогоо ус руу ингээд орсон чинь яг далайд дотор бүх захсыг харсан. Айгуу гоё байсан. Амар хөөрхөн жижигхэн хөөрхөнтэй царсан. Гоё юм билээ. Тийм аялал бол усан дотор харсан юм байна. За өөр асуух зүйл байвал асуугаарай. Тийм. Тийм. Тэр нь бол мас тэнийг бол сонгоод энэ төрч сурангаа бас аялаад бас амьдралтаа өөрчлөлт хийгээд бас сэл сураад энд бас цаг цагаар бас зүг зүйл зарцуулах бас хүн хэрэгтэй л юм уу гэж байна. Тийм, миний хувьд ч ихсэн. Аюун хамгийн таны өмнөд зүйлтэй мэдээж миний бол бодлоор бол хамгийн өмнөд зүйл бол аюундаа хөрөнгө оруулалт хийх. Энэ чинь бидний аюунаас одоо тий үлдчих байгаа. Тэгээ маш том боломж та эргээд одоо байгууллагад ажиллахад ч юм уу байгууллагад ажилд эргээд ажилд ороход та чөлөөтэй гадны орнуудтай харилцаа тогтоогоод ажилласан ч гэсэн нэлээд мундаг явах гэж би бодож байна. Тийм болохоор та бүхэн санаа зовлтгүй сураарай. Юуны сургуулийн орчин гэвэл тийм. Юуны 7 дахь удаа юм тийм. ТЖУ таврын ТЖУ IT парк доторх ТЖУ таврын 7 давхртай байрладаг. Сургуулийн орчин бол яг нөгөө нэг IT парк учраас энэ дотор Аяла их төлхөр байдаг. Энэ Аяла их төлхөр нь болохоор одоо Филиппиний Монгол улсаар бол нөгөө их төлхөртэй одоо супермаркеттэй бүх одоо шүний нөгөө маркет гэж бас байгаа. Тэр нь болохоор бүх орны хоол гэдэг. Бүр амар сонирхолтой дэлхийд Монгол хоол, Монгол соусаар хийсэн хоол байсан. Бид нар эдээд би идэж үзсэн. Бас хүлээд хийсэн байлээ. Аялахад төвчлөлтэй зүйл тохиолдчихвээ. Ер нь бол зөндөө гарна. Аялахад ер нь хөвчлөлтэй янз бүрийн зүйлстэй болчихсон шүү дээ. Аа. Аа хөвчлөлтөөс манай бас нэр аял одоо нөгөө аялахад бид нар яагаад маш олон хүн одоо тий оюутнуудаа авч явж байгаа учраас аялалгүй байдлыг хангах нь бол аяллийн компанитай хамтраад аяллийн компаниараа авч явж байгаа шүү. Тийм болохоор аялахад одоо бид нар бүгдээрээ эрсдэлгүй гэсэн үг. Хаана очих нь тодорхой, хаагуур явах нь тодорхой. Тэгээ хэдэн цаг аялна. Тэгээ буцаад одоо таны цагийн өөрөө зоогоод өгдөө. Тийм. Хосороо явбал зардал юм байна. Хосороо явбал хөнгөлөлттэй шүү. Хойлоо явбал битсэн байгаа 200 доллар мөнгөлнөө. Тийм, бас хос хүмүүс байгаа.
бас хос хүмүүс байгаа тийм манайс бол маа хоёр хос маань 50 нас хүрсэн юм шиг маш амжилттай сурж байгаа тэтгэл тэтгэлэг гэж юу нэг тэтгэлэг асууж байгаа лээ сургууль хэлэх шүү дээ англи хэлний нөгөө курс болохоор тэтгэлэг бол байхгүй байхгүй хаа харин хөнгөлөлт урагш болно тэгээд дээрэс нь зөвхөн одоо нийлс гэвэл одоо нийлсийн би бол нийсийн төлөө нийсд одоо ажиллаж байгаа Монгол төлөөлөгч гэхдээ мас сагтай мэг Монгол улсаас Монгол учраас бүх сургуулийн оюутнуудтай туслая шүү. Тусалж дэмжнэ, тайлж сургуулаа. Би бүх оюутнуудыг одоо боломжтой. Багш нь Филиппин улсын хүмүүс, яг Филиппин улсын хүмүүс гэхдээ англи улсад доктор, магистр хамгаалсан хүмүүс байгаа. Тийм болохоор маш цэвэр ярьдаг. Аль улсын биз вэ? Филиппин улсад суралцахаар Филиппин улсын Себу хотын нийс сургуулиас мэдчилж байна, ярьж байна. Тийм. Виз гэснээс Филиппин ч нөгөө аялахад нэг сар визгүй. Гэхдээ та сурахаар бол одоо жишээлбэл манай мемор сурамгийн хувьд 3 сар сурч байгаа гэхэд 2 сарын виз сонгуулсан. Визний сонголт гэж ордог байгаа шүү. Ер нь бол яг сургалтын төлбөр маань одоо энэ дээр бас нэг залруулах хэлэхэд сургалт зөвхөн сургалтын төлбөр маань бол 956 тий доллар болж байгаа. А бусад одоо зардал гэхээр жишээлбэл хүүхдэд явах боломжтой шүү. Хүүхдэд явах боломжтой, хүүхэд харах үйлчлэгээ байгаа шүү. Тийм. Тэгэхээр та хүүхэдтэй санаа зовох хүн байхгүй. Наа тийм. Тийм. Манай сургуульд нөгөө Япон, Орос, Оман, Хятад, Таиланд, Тайвань, Солонгос гэх мэтчлэн маш олон орны оюутнууд байгаа учраас та олон найзуудтай болоод тухайн зөвхөн англи хэлээр ярих юм бол их даваа талтай. Нэн сурж байгаа Монгол оюутан. Тэгээд дээрэс нөхшөө нэмэгдэх юм бол бид нар тэгэж хичээлийн цагаар бас юуны ажлын өдрүүдэд нэг уулзаад дээдгүү. Амралтын өдрүүдэд л одоо амралтын 2 өдөр л уулздаг гэх юм байна. Төөр асуух юм бол суугаа. Ээ. Энийг гэж авъя гэдэг. Тэгсэн мэнэ наа гэсэн. Аа за уучлаарай. За өөр юуны тухай ярих уу? Сургалтын үед бол багш нарынхаа тухай ярил л та нэг чи. Багш нарынхаа тухай. Тийм. Ер нь бол эрэгтэй эмэгтэй багш нар нь ээлжж орж байгаа юм нэг бол. Аа. Аа айгуу хчтэй ээлдэг тэгэл. Хичээлээ айгуу. Тэгээ ер нь бол тэгээд яг ярилцаад ойлгохгүй байвал яг ойлголт чинь яг өөр талаас нь тайлбар хийж өгч ойлгуулж байгаа. Тэгэхээр яг англи хэлээр тэгэл их сонирхолтой юм хичээл ороход айгуу гоё сонирхолтой санагдчих шүү. 8 цагт бол өгөхгүй. Баярлаа. Ийм залуугаар боловсролтой хөрөнгө оруулалт хийгээд мундаг юм аа гэж хэлж байгаа. Баярлаа. Та ч гэсэн хийх боломжтой шүү. Нас бол хязгааргүй, тэгээ хязгаарлахгүй, хичнээн ч настай байсан, хитэн ч тийм. Залууж бай, хөгшинч бай, хүүхэд ч бай, буруу наснаас дэжээч бай, сорох боломжтой харгалзах үнтэйгээ ирээд. Манайд нэг Японд 5 настай жоохон хүүхэд сурж байгаа. Ээжтэйгээ тэгээд харахаар маш боломжтой хүүхдийг хараад өгөн дээрэс нь зааж байгаа багш нь яг өөр хүүхдэд нь тааруулж бас зааж байгаа илүү анхааралтай юм болов уу гэж харсан. Аа тийм Филиппиний Себу хот маань бол маш аюулгүй бүс байгаа шүү. Ягаад гэвэл бид нар чи одоо яг
аялалч уучлал боловсролын яг хөгжсөн яг Себу хотод амьдарч байгаа учраас маш аюулгүй. Гэхдээ зүгээр жижиг одоо тий байж болох юм яг нөгөө болдог гардаг зүйлүүдийг ярьж байгаа. Үүнийг одоо нууж хайж эсвэл битэр нэг хатрлаа гэсэн ярь гэж бодоггүй. Тэг битэр сайн нөгөө жоохон инех гээд байж магадгүй байх уучлаарай. Ягаад гэвэл битэр ерөөсөө бэлдээгүй. Шууд л ер нь ал зүгээр яг ингээ ярилцаад явчихъя гэж бодсон. Бодсон болохоор юу ярих тухайгаач бэлдээгүй юусан болохоор лайв ингэж хийлээ. Тэгэхээр за өшөө юуны тухай ярих уу? Өшөө та бүхэн маань мэдхийг хүсэж байгаа асуулт байвал асуугаарай. Цаг агааны хувьд бол одоо яг бол тохиромжтой цаг шүү. 106 сард одоо 105, 6, 7 сард бол маш халуун уйлрал эхэлнэ. А энэ болохоор одоо борооны уйлрал бороо орж байгаа. Борооны уйлрал тэгээд бас дундаж температуртай байгаа болохоор маш тохиромжтой. Яг их зүүн нөгөө нэг халуун гэдэг нь болохоор зүгээр нэг энэ ч нөгөө нэг дулаан халууны халуун уйлралтай орон болохоор жоохон чиглэг тэгээ далайн ихтэй чиглэг уран цэлтэй болохоор жоохон хүчм санагдаж байна. Түүнээс биш тийм айхтар бас халуун биш шүү. За ер нь багш нарын хилний дуудлага бол ер нь бол маш сайн. Ер нь юу юм бэ? Амар чивэр дуудлагатай. Тийм. Тий айгүй канаад зүгээр яг ойлгуулж хилч суул гэх юм. Тийм бидний алт одоо ингээд те бид нар хүртэл үгээ хэлэхдээ зарим ингээд нөгөө одоо тий дуулуудыг буруу хэлдэг те VW-ийг бас ялхаж салгаж хэлж чаддаг юм шиг байгаа монголчууд. Тэгэхээр энэ нэр маш их засаж өгдөг. Яг анхаас нь бүх алтаг ингэж засаж өгдөг болохоор маш их даваа талтай байгаа шүү. Тэгээд та энд сургалтын төлбөр би өмнөний тухай ярьж ирсэн. Сургалтын төлбөр маань болохоор одоо 8900 те 56 доллар болж зөвхөн сургалтын төлбөр. Энэ дээр юу нэмэгдэж байгаа вэ гэхээр SSB буюу визний хураамж орно. А дээрэс нь хоол те дотор байр гих мэтчлэн зардлуудыг чинь багтаага та бүхэн рүү мэдээлэл хэлгээдэг байгаа шүү. Хэрвээ та сургалтын өмнө асууж асуувал тас чадсан болно. Би эндээс шууд бодоод дэлгэрэнгүй задрагаа нэг тань руу илгээгээд өгч болно шүү. Тийм өөр асуух зүйл байвал асуугаарай. Тэгээ манай мемор сурах оюутны хувьд бол маш мундаг сурч байгаа. Огт одоо 8 цагийн турш гэдэг бол миний хувьд бол 4 цаг сурч байгаа. Энд 5 цагаар сурч байгаа оюутнууд байна, 6 цагаар сурч байгаа ийм оюутнууд байгаа. А манай мемор сургалтын хувьд бол 8 цаг сурч байгаа. Энэ хичээлийнхаа би хүүхдүүдэд шалгадаг л та. Тэгээд хичээлээ огт тасалдаггүй. Тэгээд 8 цагийн турш амралтаа одоо тийм нэг цаг л хоолнд орж. Өдрийн цагаар тийм. Тэгээд хичээл болгоныроо маш идэвхтэй сурч байгаа. Мундаг оюутнуудын маань нэг шүү. Бүгдээр их мундаг байгаа. Яг нөгөө зорилготой ирсэн учраас зорилт тавиад ажиллаж байгаа. Тийм, ер нь бол 9 цагаас сэтгэл 1-6 хүртэл сурдаг. Аа, сайн байна уу? Энх хоёроо 4 сарын ихэр ирэх гэж байгаа бол гэрээгээ та 3 сартаа хийчих болно. Тэгээ яарад яах вэ? Гэтэ хамгийн гол нь та пилетэ эхэлж цахиалаарай. Тэгэхгүй бол пилет нөгөө дөхөх тосом их хүнтэй олчдаг юм билээ шүү. Зарим оюутнууд энэ сурч байгаа нэг оюутан маань ярьж исэн. Пилетэ солонгосоор дамжихад бол бараг 2 сарын өмнө, 3 сарын өмнө пилетэ цахиалсан болохоор сая 750-аар авсан юм билээ. Миний хувьд болохоор би яг шууд 7 өдрийн өмнө ажлаа хүлээж аваад нөгөө сурахаар төлөвлөөд яаралтай явсан учраас юу яасан 2 сая 40 мянган төгрөгөөр авч исэн байхаар харилцаа. Ирж очих юм билээ дээ. Тэгэхээр билетэ эртний цахиалж бол болно. За. За өөр үний тухай ярилцъя гээ. Мэдээж манай энэ сургуулийн орчин сургууль бол таны аюулгүй байдаг. Хэрвээ та сургууль дээр жишээлбэл тий аягаа ч юм уу ямар нэг юм утасныхаа ч хөвчөөж юм уу алга болгосон бол бид тасална. А харин та аял одоо гадуур явж байгаад өөрөө нэг сургуулийн цаг биш өөр дэлгүүр мэлгүүрч юм уу юм алдар тохиолдол бол тий
Хариуцахгүй. Хариуцахгүй мэлээ шүү. Тэрнээс бол яг байрч байгаа байж тэгээд сургууль дотор бол тийм татвар байрндаа ямар ч асуудал гарахгүй. Тийм татвар байрны нэр орх үнжлийн даавууг 7 хоног болгон нэг сольж өгдөг. Өрөөг 7 хоногт 2 удаа цэвэрлж өгдөг аа шүү. Таны одоо мас ахтаймаас одоо илгээсэн үн одоо тийм мас ахтай буюу надаас тест нийлд ингээ сургалтын төлбөр бүх зардлуудыг багтаасан үнийг илгээхэд тэр мөн ч орсон байдаг шүү. Бүх цэвэрлэлдэг. Өдөр алхам цэвэрлэл. Юу? 7 хоногт 2 удаа цэвэрлж өгдөг. Тэгэд 7 хоног болгоом таны ор хүнчлийн давааг угаагаад сольж өгдөг болохоор маш цэвэрхэн. Юу нь бол ямар бохир зам байнгсаа асуудал байхгүй. Тий. Манай сургууль яг хотын төвд IT паркад оршдог учраас янз бүрийн жижиг амтнгууд бол гарч ирдэг байх шүү. Баггүй. Тий. Гэтэл та гадуур явахдаа нарны тас, шумуулны тас бол төрөж яхад илүү төхгүй. Халуун ор учраас бас юм жоохон бөхчим талтай. За тэгээд өрөөний хувьд нэр өрөөнийхөө сонголтуудыг яри. 4 орштой, 3 орштой, 2 орштой ганцаараа амьдрах боломжтой байгаа шүү. Тэгээд өрөөний үнээс хамаарат ингээ өрөөний нөгөө тагаас хамаарат үн өөр жоохон хилбэлцдэг байгаа. 4 орштой өрөө бол арай хямд. Тэгээд 3 орштой бол арай өндөж юм. Ингээ үн хилбэлцдэг байгаа шүү. Дээрээс нь хичээлийн цагийн сонголтуудаас хүн болгонд өөр өөр үн бодож өгдөг болохоор та бүхэн хүлээцтэй үнийг хүлээгээрээ бяс маш хурдан хариу өгөхийг хичээж ажилланаа. Энд бол яг манай сургуулийн хувьд бол хамгийн хямд сургалтын төлбөртэй хамгийн хямд зардал сонсож байгаа шүү. Филиппийн улс дотор хамгийн хямд та бусад сургуулийн үнийг судлаад үзээрэй. Манай сургуулийн хувьд бол хамгийн хямд би нэг бол яг баттай хэлж чадна. Даад бол би өөрөө бас судалсан энэ дээрээ маш олон сургуулиудын үнийг харсан. Манай сургуулийн хувьд маш хямд сургалттай төлбөртэй байгаа шүү. Мөн манай сургуулиас хүмүүлэлт урамшуулалт урамшууллууд үзүүлдэг. Маш их үзүүлдэг. Албадад бас нарийн асуух юм бол асуурай. Аа. А хонхон гоо юу билет асуусан болов намайг нанда. Юу нь бол Монголоос нааша Хонконг дамжаад Филиппинд ирж байгаа шүү. Хонконгоор нэг дамжиж олно, Солонгосоор нэг дамжиж олно. Хоёр юм юу байгаа. Маршрут байгаа юм. Тэгэхээр Солонгосоор дамжуул арай үнэтэй, Хонконгоор дамжуул арай хямдхан байгаа. Солонгос дээр хэрвээ та өгөх юм бол 7.9 тэгсэн юм бол дамжаад. Дамжаад дамжсанээсээ нэг 10 цаг нисэх баха. Тийм. Гэтэ ядрахгүй. Тийм их амар ядрах. 10 цаг. Тэгээ Хонконг дээр нэг цаг юм уу 2 цагийн хугацаанд дамждаг байгаа. Төлбөр нийт хэдвэ гэх сайн байна уу? Төлбөрийн мэдээллийг авахын тулд инэ та надад хизээ ирэх боломжтой овог нэрээ тэгээд дээрэс нь хитэн сараар суралцах эсвэл хитэн 7 хоног ч үж болно. Та хамгийн багадаа 7 хоног суралцах боломжтой, хамгийн ихдээ хитэн сарч үж болно. Аа тэгээд дүнгийн гараад өчөж болно. Тийм тэгээд өрөөний хитэн үний өрөөнд амьдрах хитэн цагаар хичээлээ сонгохоор тош тосд нь бодож явуулдаг болохоор өөр өөр хилбэлцэлтэй гарна шүү. Тийм болохоор энэ сонголтуудыг явуулчих юм бол би дорн бодоод явуулна. Юуныл нэг сарын сургалтын төлбөр $956 болно ойролцоогоор. Тийм ер нь тэнцэнэ бас яг хоёр хүн төний хувьд хилбэлцэл нь бол таа. Тэр нэг 3 сарын хугацаанд 3 сарын хугацаанд 8 цагийн хичээлтэй гэхээр ер нь бол хитэн талын үсэн өөр юм чи. Өөр хөө зүгээр хаацаад. За та бүхэн асуух зүйл байгаа юу? За хамгийн зөв Филиппийн улсынхаа тухай нэг сэтгэлдлээ ярилцъя. Филиппийн улсын хүмүүс нь маш ихтэй, маш туршлагатай их нийтэд хүмүүс байдаг юм байна лээ. Аа тэгээд танихгүй ч үсэн тантай нэгэлэн англиар. Тэгээд маш туршлагатай орчны хувьд бол цэвэрхэн мэдээж бас жижигэн бохор те одоо газрууд бол байгаа. Алий тэр гэх үү те тэгээд байгаа. Тэгээд
далаага маш олон үзэсгэлэнтэй далаатай үзэх газар маш их. Бид нар энэ би энд одоо 6 сарын хугацаанд суралцсан ажиллаж байгаа бол ажиллаж байгаа. Тэгээ 6 сарын хугацаанд бараг үзэж амжихгүй байхаа. Тийм олон үзэсгэлэнтэй олон газар үзтэй. Бас мөрөглөөд энэ чинь бас яаж болох вэ? Тийм. Аялал жуулчлал одоо хөгжсөн маш том газар шүү дээ. Тэгэхээр та бүхэн энд яг англи хэлийг бол маш сайн хангалттай сурч чадна. Миний хувьд бол бас их судалж байсан л та хаана би англи хэлийг одоо сурвал одоо тийе болох бол гэл. Тэгэхээр та хэрвээ Сингапур ч юм уу өөр орнд англи хэлийг сурахад маш өндөр үнэтэй болно. Өндөр үнэтэй тусна. Тэгэхээр Филиппин улсын хувьд манай одоо хамгийн ойрхон Монголоос бол хамгийн ойрхон боломжтой зардал багтай яг Монгол улсын төвөргтөө ижилхэн ингээд бид нар одоо тийе худалдаа авалт хийгээ явж байгаа учраас худалдан авалт хийх хоол тийх үнс бүх юм ижилхэн учраас танд амьдрахад илүү тохиромжтой болно байх болно надад тэтгэрээ би яг өөрөө амьдарч миний сэтгэл чиний сэтгэл за миний сэтгэл юу юм бэ айгуу таалагч байгаа их боломж юм байна тэгээд нийт хүмүүстэй тэгэхэд англи сурцгаая. Бас ажгаар нь айдлыг залуу үзэж чарах юм илүү байна. Маш их тамиг сонгорой. Тэгээ маш их тамиг сонгорой. За баярлалаа. Лайва өндөрлөе.